улсын буцалтгүй тусламж илгээхээр болж байна. За энэ мөнгийг коронавирусын халдвартай тэмцэхэд зориулах юм а. За өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч эрүүл мэндийн сайд Саран Гэрэлтэй уулзах үеэрээ сая долларын дэмжлэг үзүүлэхээр болсноо мэдгдсэн байна. Мөн халдвараас хамгаалж буй Монгол улсын туршлага дэлхийд үнэлэгдэж байгааг онцоллоо. COVID-19 коронавирус халдвараас урьдсан сэргийлэх арга хэмжээнд дэмжлэг үзүүлэхүүднээс нэгдсэн үндэсний байгууллагаас 1 сая амдуулларын буцалтгүй тусламжийг олгож байгаа гэдгийг хэлсэн. Мөн цаашд эрүүл мэндийн салбарт тулгамж байгаа асуудлуудыг шийдэхийн тулд ажиллах болно гэлээ. За харин эрүүл мэндийн сайд Монгол улсад шаардлагатай тусламж дэмжлэг үзүүлж хамтран ажилладаг нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгч Тапан Мишра болон Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч Сергей Дердица нар талархал илэрхийлсэн юм а. Мөн коронавирус халдвараас урьдсан сэргийлэх чиглэлээр хийгдэж байгаа арга хэмжээ За нөхцөл байдлын талаар мэдээлэл өглөө. За тухайлбал хан үйлдвэрт баригдаж байгаа их хүүхдийн эмнэлгийг халдвараас өрсөн сэргийлэх үүднээс ашиглахаар болсон. За гэхдээ тохиолдлын асуудал тулгунж байгаа учраас дэмжлэг үзүүлэхийг хүслээ. Дэлхийн нийтээр коронавирустай тэмцэж